Аа, байсан. Дэмпэ юу? Оо, миний дүү сайн байна. Энэ би танай гадаа ирчихсэн байна л да, миний дүү. Энэ аав нь нэг төхөөрөмж танад үлдээчээрэй гэсэн. Би ороо тавьчих уу? Хий. Манай хүү рүү залгаад хэлчих гэсэн. Та хаана ирсэн бэ? Тэгээ үүд нь нэг төхөөрөмж танад оруулаад тавиадах гэсэн байхгүй юу? Та дугаар андуурсан байх уу? Дэмбэ мөн биз дээ. Тийм л. Оо, миний дүү, чи гараад ир те. Агаан зогсож байгаа цагаан акценттэй. Ямар төхөөрөмж юм бол? Нохой бөөс гээд байдаг байхгүй нохой бөөс гээд одоо та нар мэдэх үү? Тэрийг алсын зайнаас ганц л бууддаг юм төхөөрөмж байна л да. Ганц л буудна. Ерөөсөө өөрөө хий. Гал бадрах гээд хүн байна л да. Энэ нохой бөөс бууддаг төхөөрөмж байхгүй юу? Танад оруулаад тавьчихаа дулаахан гээд ах нь одоо өөрөө Өмнөговь явах гээд байна л да. Нохой бөөс бол одоо метрээс 3 метрийн хооронд харайдаг. Тэгээ яг нохой бөөс үсэрлээ, агаар дээр нь ганц л буудна. Ерөөсөө л ганц буудна. Хоёр бол буудахгүй шүү минут. Гурав бол бүр үгүй. Энэ ганц л бууддаг юм. Одоо нөө сум нь онодог төхөөрөмжтэй байхгүй лазерын онодог. Тэгээд хэн манад оруулаад тавьчих гэсэн юм аа. Танай ах гэж үү, аав гэж үү, нэг хуурай ах гэж үү. Энэ оруулаад тавьчихаа л гэсэн ахын дүү. Мэдэхгүй байна. Миний дүү, энэ одоо нөө хүний бөөс чинь бол миний дүү 30 см үсэрдэг байхгүй юу? Хүний бөөсийг буудна гэж бол байдаггүй юм заа. Яагаад тэгэхээр хүний бөөс чинь угаасаа одоо энгийн бөөстэй хүн гэж байгаа ш. Нохой бөөс гэдэг байгаа байхгүй юу? Нохой бөөс гэдгийг ойлгож байна уу миний дүү? Мэдэхгүй, та өөрөөсөө бүр таныг бүр ойлгохгүй байна уу? За, нохой миний дүү нааш анхаар нохой бөөс гэдэг чинь заа юу? А тийм улаан ногоон цэнхэр өнгийн байдаг байхгүй юу? Ер нь цагдаагийнхны нохой нарт одоо их хвчлэн бөөсөлдсөн байдаг. Энэ нь болохоор цагдаа нарт одоо хэрэгтэй төхөөрөмж байхгүй юу? Агаа нь энийг хийдэг, бүтээдэг байхгүй юу? Тэгээд ерөөсөө л 1 километрийн цаанаас гэж байхгүй снайпер буу шиг бараг те их холоос. Гэхдээ тэр холоос бөөсийг харахгүй л те. Гэхдээ ер нь бол чадамж нь лазерын чадамж нь. Тэгээд нохой бөөс 1-ээс 3 м агаар дээр үсэрч яхад яг үсрээл одоо хүн рүү үсэрч яхах нь байна шүү дээ дамжаад. За байж одоо би таныг ерөөсөө мэдэхгүй юм байна. Ямар хүн оруулж ирээд тавьчих гэсэн юу гэсэн яасан би бүр ойлгохгүй. Үгүй зүгээр чи миний дүү сонсон ах нь төхөөрөмж бас магтъя л да тийм биз дээ. Агаа нь энийг хийх гэж бас 3 4 сар ноцолддог. Энэ чинь миний сэтгэл шүү дээ миний дүү. Аа. Миний сэтгэл шингэсэн бүтээл байхгүй. Би өөрийнхөө бүтээлийг ярья л да. Тэгээд миний дүү нохой бөөс 3 метрд үсрээ явж байхад бол ганц л буудна миний төхөөрөмж заяа. Чи 8 сумаар заяа 8 сумаар чинэглэнэ заяа. 8 буудахад 8 нь нохой бөөс унана. А хэрвээ нохой бөөс хээлжээд эрэгтэй эмэгтэй нохой бөөс хээлдэн шүү дээ хоорондоо мэдээж амьтан л юм чинь те. А хээлдэж байхдаа үсрэх юм бол хоёр нохой бөөсийг нэг сумаар унагаана гэж байгаа байхгүй юу? Да гурван нохой бөөс хээлдэнэ гэж бас байна. Тийм ээ? Нэг эмэгтэй дээр хоёр нохой бөөс морьдсон шүү дээ. Морьдолгүй яах вэ? Тэр чинь бэлгийн харьцаа гэдэг чинь а тэгээ гурван нохой бөөс үсэрч явахад ганц л сумаар унагаад ийм төхөөрөмж байхгүй юм ээ дөө. Энэ тэгээд оруулж ирээд манайхыг хаана байдаг гэж. Танад оруулаад зөв үүдэнд чинь тавьчих. Та одоо яг хаана ирсэн байгаа? Танай үүдэнд шүү дээ миний дүү. Чи битгий инээд дүргээд байгаа чи. Үүдэнд. Тий. Одоо манай гэр хаана? Эмэгтэй хүний нөгөө гүхний толгой байдаг шүү дээ миний дүү. Гүхний толгойг бол буудаж болно бас заяа. Миний дүү чи чи согтуу байгаа юм уу? Өөрийнхөө гэрээ мэддэггүй юм хаана байгааг. Үгүй би таныг бүр гайхаад байна л да. Юу хүн бэ тэгээд хэн манай гэрийг дааж өгсөн. Үгүй чи гол нь өөрийнхөө гэрээ мэдэхгүй байгаа байхгүй хамгийн сон. Миний дүү. За чи бод. Овчарка гээд нохойноос бөөс тийм ээ хүн рүү үсэрч явах тэр агшинд ерөөсө бууддаг.